Ард иргэдийнхэн амнаас итгэл сэтгэлийг мөнгөн цагаан хөлгөөрөө тээвэрлэн нисдэг агаарын замын эзэд буюу Иргэний Niseh ерөнхий газрын харьяа Говьолтой аймаг дахь Алтай Niseh-аас нэвтрүүлгэн бэлтгэж хариуцлагын нэмэгт уулсаас өндөр харилцааны нэмэгт туснаас тунгадаг хамт олонний хамтаар үзэгч танилцаагаа мэдчилж байна. Сайн бацхан өрхөн үзэгчдээ агаар чонгон дүүлэх мөнгөн цагаан хөлгөндөө ард иргэдийнхэн амнаас итгэл сэтгэл бүгдийг тээж цаг нартаа оролцсон их ажлыг намжуулж байдаг. Иргэний Niseh ерөнхий газрын харьяа Говьолтой аймаг дахь Алтай Niseh худал дээрээс та бүхэнтэйгээ мэдчилж байна. Ингээд Алтай Niseh худал маань одоо 2017 онд хөрөнгө оруулалт хийгдсэн бүтээн байгуулалтын ажлуудаас ихээр хийгдсэн ийм сайхан алт амжилтаар дүүрэн жилөө бас үдээд дараа дараагийн ажлыг бас төлөвлөн ажиллаж байна. Ингээд та бүхэндээ Говьолтой аймаг дахь Алтай Niseh худлын дарга Батбаяр ахтай уулзуулъя. Ингээд та үзэгч олондойгоо мэдчилгээд одоо албаныхаа ажлын талаар бас сайхан дэлгэрэнгүй ярихгүй дээ. За сайн бацхан дэлгэрэнгүй үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За манай Алтай Niseh худал маань 2017 онд бол нэлээдгүй ажлыг бол хийсэн. За түүний одоо гол одоо нэг одоо ажил бол одоо манай зурус хатуу ажилтаа зурус маань бол ашиглалтанд орсон. За энэ бол олон жил зарцаагдсан ийм одоо байгууламж байсан. Нэлээдгүй их хөрөнгө мөнгө шаардсан ийм байгууламжийг маань манай олонсын хурлын гишүүн, арднаас итгэгчүүн, тэгээ засгийн газар бүх шатанда энэ төр засаг дэмжиж аймаг орон нутгийн удирдлагууд дэмжиж одоо энэ ажил бол хийж гүйцэтгэж энэ 6 сарын 11-нд бол хүлээж авсан улсын хэмжээ нээлттэй хийсэн. Өнөөдөр одоо тэр зурвасаа бол ашиглаад бид ингэж явж байгаа. За одоо ингэ зурвас ашиглалтанд орсноор манай алтаачуудын төдийг Говьолтой аймгийн хөгжилд бол мэдээж нэлээдгүй ихэнх одоо хувь нэмэр орсон гэж бол ойлгож байгаа. За мөн одоо энэ зурвас ашиглалтанд орсноор тогтмол нислэгтэй болох, нислэгийн аюулгүй байдал, аюулгүй ажиллагаа бас одоо найдвартай болох энэ талаасаа бол маш их сайн ажил болсон. За өнөөдрийн одоо энэ зурвас ашиглалтанд орсонтой холбоотой манай аймаг энэ яг өнөө цаг үед бол бас цаг агаар нэлээд хүндэрсэн цас цуудтай энэ цаг үед бол манай их хурлын гишүүн, за тэгээд сангийн яам, за зам тээврийн яам, засаг төрийн бодлого бол ард иргэд хөрсөн нэг сайн ажил болсон нь бол бас үнэхээр энэ одоо татаастай нислэг үлдэж эхэлсэн. Энэ одоо нэг талдаа одоо 119 мянгаар нисэж зорчиж явах жишээтэй. За энэ бол одоо манай иргэд хөдөлмөрчдийн одоо нэлээд талархал хүлээсэн ийм сайн ажил болсон гэж бас үзэж байгаа. За тэр дундаа бас мэдээж зурвас ашиглалтанд орсонтой холбоотойгоор зайлцаагүй одоо хийх шаардлагатай хөрөнгө оруулалтуудыг бол бид нэр бол Алтай Niseh худалдаа бол энэ 17 онд бол бүрэн 100 гэж ядсан гэж болж байгаа. Мэдээж одоо машин тоног төхөөрөмж, за тэгээд тоног төхөөрөмжүүд, машин техникүүд, за тэгээд аюулгүй байдлын чиглэлээр одоо гол юм чи манай нислэгийн одоо аюулгүй байдлын байдаг. За энэнийхээ бол одоо бүрэн одоо тоног төхөөрөмжөөр бол бүрэн хангасан. Сүүлийн дандаа 16 оны шинэ тоног төхөөрөмжөөр бол хангасан. X-ray аппаратаас авахгүйл ингээл их олон тоног төхөөрөмжүүдээр хангасан. За одоо бол аюулгүй байдлын үзүүлгээс бол одоо тухайн одоо аюулгүй байдал дээр ажиллаж байгаа. Тухайн ажилдаа албан хаагчаас шалтгааллах зөрчил нутагтал гарна хөөс түүнээс одоо техник хэрэгсэл бусдаар бол манайдаар бол ямар нэг асуудал байхгүй. Ийм одоо хөрөнгө оруулалт хийгдсэн ийм жил болсон. За мөн одоо мэдээж эн чинь тухайн байгууллага юм чи аж ахуйн чиглэлийн ажлууд мэдээж байгаа шүү дээ. Аж ахуйн чиглэлээр бол нэлээдгүй ажил хийсэн. Ер нь бол хүн болгон нэг бүтээлж ажил, нэгээс хоёр бүтээлж ажлыг төлөвлөж хөрөнгө мөнгө зарахгүйгээр өөртөөхөө сайн санааны үүднээс энэ Niseh худал ажилдаг бүх хүмүүс одоо 27 хүн ажилдаг яваад хат хамгийн багадаа 27 мултаж ажил хийж байгаа жишээтэй. За дээр нь мэдээж одоо аж ахуйн чиглэлээр одоо мэдээж хөрөнгө шаардсан ажлууд бас байгаа шүү дээ. За энийг бол одоо манай барилга маань бол одоо аэропорт маань бол одоо ашиглалтанд ороод 12 онд ашиглалтанд ороод хараахан одоо тэр одоо бас нөгөө тоног төхөөрөмж гэдэг юм уу ширээ санал материалыг баазж байгаа утам байсан. За энийг бол 17 онд бол бүрэн шийдсэн ийм сайхан жил болсон. За мэдээж ажлын байрны одоо ая тухай сайхан болоод ирэхээр ажилчдын маань урам зориг ч гэсэн сайхан болдог ийм тал бол бий. Тэгээ энэ бол 17 онд
нийлээд ажлуудыг бол хийж үзчихсэн гэж бас би бол хөвдөө бас бодож байгаа. За ингээд одоо бас Батбаяр даргын ярьсанчлан болон Алтай Niseh худалд маань хөрөнгө оруулалт бол бас сайхан хийгдэж ингэж олон бүтээн байгуулалтууд бий болсон. Ингээд ярихаасаа илүүтэйгээр бас үзэгч олондоо яг сайхан ороод газар дээрээс нь ингээд үзүүлээ те. Одоо бүгдийг ингээд яг харуулах юм бол бас үзэгчид маань илүү бас ойлголт хөрөх байхаа гэж ингэж бодож байна. Ингээд бас ороод танай байгууллагын ажилчдын одоо ажлын онцлог те бүхэнтэй бас үзэгч олныгоо танилцуулъя. За болж байна. Ороод бүгдээ сайхан үзээд тавд бас мэдээж энэ завшааныг ашиглаад бас энэ Niseh-ийн говьлтаймыг Алтай Niseh худлын одоо үйл ажиллагааг бас одоо ард түмэндээ говьлтайчуудаа бас танилцуулах, үзүүлэх юм боломж олцоод талархаж байна. Тэгээд Итүүгэн тэнгэртэй сүслэн албан залгуулж эрхэм зорилго доо хүрсэн амжилт арвинтай ажиллаж байгаа Говьлтай аймаг дахь Алтай Niseh худлын хамт олон нь онгоц хөөрх буух Niseh-ийн бетон зурвас хүүтний уйдрал цаслуудтай үйдэж онгоцны нэлхийг тогтмол хүлээн хүйднээс Niseh-ийн зурвасын цас цэвэрлэх ачаа тийш зөөвөрлөг өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй өргөдөд үйлчлэх хамгийн гол нь аюулгүй хөрвийн шуурхай ажиллагааг эрхэмлэн бүлэг тус бүрдээ шаардлагатай техник тоног төхөөрөмжөөр хангалтан ажиллаж байна. Үзэгчтэй ингээд бид хүн Алтай Niseh худлынхаа бүртгэлийн танхимд ороод ирсэн байна. Ингээд одоо Niseh худлынхаа дотоод бүтээцгээгээ зохион байгуулалтаас Батбаяр дарга маань үзэгч олныгоос танилцуулах байхаа гэж бодож байна. за баярлалаа. За тэгээд дотгошоо оръё. Ороод манай аюулгүй байдлын үзлэг манай 5 хэсэгтэй байдаг. Тэгээд хамгийн одоо бидний гол одоо агарын тээврийн гол одоо үзлэг шалгалтыг хийдэг аюулгүй байдлын үзлэгээр ингээд тошоо ороод танилцаад явах уу. За энэ манай аюулгүй байдлын дараа үзлэгээ байгаа. Тэгээ манай аюулгүй байдлын үзлэгээр бол энэгээр бол одоо бидний энэ аюулгүй бүс рүү зорчид бол манай өөрийн энэ дотор одоо ажилдаг энэ хүмүүс бол бүгд адилхан яг аюулгүй байдлын үзлэгээр шалгаад ингээд оруулдаг. Бүгд иргэдтэй адилхан ингээд шалгагдаад ингээд ордог. Энд бол яг аюулгүй байдлын үзлэг дээр бол төрийн өндөр 3 өндөрлөгөөс бусад бүх хүмүүс шалгуулах хэрэгтэй. Мөн одоо хүмүүсийн зорчдын ачаа тээш болоод бас адилхан одоо энэ эмтгэ аппаратаар ингээд нэвтэрдэг байгаа. За тэгээд сая нэг оруулсан одоо компьютерээр оруулсан ачаа байна нэгэд ороод ирж байгаа. Тэгээ ачааг бол одоо энэ компьютер дээр бол энэ X-ray аппаратаар одоо энэ дотор юу байна тийм ээ? Одоо энэ зөвшөөрөгдөх хориотой байна уу байхгүй байна уу ямар юм байна гэдгийг нь бол тэр компьютер дээр бол одоо манай ажилтан бол хянаад ингээд хараа сууж идэг. Шаардлагатай бол энэ ачаанаас буцааж авах тийм ийм ажлууд бол хийгдэн. За мэдээж метр хаалгаар нэвтрээд орж ирж байгаа. Хүнийг бол энд одоо гар метраар бас шалгаад ингээд явдаг байна. Хориотой хөнгөлмөг заалах. Хориотой зүйл байх юм бол энд бас тусгай үзлэгийн өрөө байдаг. Тусгай үзлэгийн өрөөнд хурааж аваад шаардлагатай зүйлийг нь бол одоо он шаардлагатай бүр тийм хориотой янз бүрийн одоо тесрэг дэлбэрэх юм уу тийм байх юм бол шууд цагдаад шилжүүлдэг. Тийм зүйлүүдийг бол ингээд хурааж авдаг байна. Манай аюулгүй байдлын хэсэг маань Niseh худлын харуул хамгаалтын үйл ажиллагаа болон нийслэлийн зорчигчийн аюулгүй байдлыг ханган аюулгүй байдлын үйлчлэгээ үзүүлдэг юм хэсэг байгаамаа. Манай нэг хэсгийн тухайд 2017 онд энэ Фискан гэдэг бүгдээр хятад ард улсын 16 оны 5 сард үйлдвэрлэгдсэн юм шинэ дэвшилтэт технологи бүхий ийм үзлэгийн аппарат суулгагдсан байгаа манай Niseh худал дээр. Энэ аппаратны давуу тал нь юу вэ гэхээр зорчигчдын одоо гар тээшний үзлэгийг хурдан шуурхай үзүүлэх тэгээд явж байгаа зорчигчдыг одоо аюулгүй байдлыг хангахын тулд одоо хориотой хоригдсан эд зүйлс юу байна тэр болгоны сэргийлэх зорчигчдын аюулгүй байдлыг хангахад ер нь манай энэ аппарат бол маш төхөм давуу талтай юм шинэлэг зүйл манай Niseh худал дээр ингээ 17 онд тавигдаад ингээ үйл ажиллагаанд хэрэглээ явж байгаамаа. Мөн
Сүүлийн чиглэлд одоо дөнгөж сайхан ингээд нислэг боллоо бас шалгаад өнгөрүүлээ шүү дээ. Ер нь бас 20-тай зүйл авширах тийм одоо санамсргүй байдлаа шүү дээ тийм зүйл гарна. Ер нь зорчигчдын тухайд санамсргүй байдлаар 20-тай холбогдсон зүйл авч болох тохиолдол бас цөөнгүй байдаг. Тэгээд манайх тэдрээс үржилэн сэргийлэх зарчилгаа өөрт нь санамж явуулах лед санамж мөн хананд бас санамжуудыг байрлуулсан ажилтдаг байгаа тийм мэдээллүүд. Тэгээ манай аюулгүй байдлын хэсгийн хувьд мөн 17 оны сая 11 сард шинээр камерын системийг шинжилээд шинэ IP камерууд шинээр сүүлжлүүлээд одоо 19 IP камер нисхбуудлын объект болон гадна дотны талыг хяналтын үйл ажиллагаа явуулж ажилладаг байна. Тэгээд шинэ бас гар металл илрүүлдэг багж маань бас Сиана гэдэг Италийн бас тийм гар багж манай нисхбуудлд шинээр сүүлжлүүлээд ирсэн одоо бас үйл ажиллагаанд хэрэглээ ашиглаж байгаа. Тэгээ нэг нисхбуудлын аюулгүй байдлыг 24 цагийн туршид мөн нислэгээр явж байгаа зорчигчдыг нислэгийн аюулгүй ажиллагааг хангаж хангаж ажилладаг байгаа манай хэсгийн хувьд. За ингээд үзлэг хийгдээ дуусны дараа манай энэ хүлээлгийн танхимтай. За 100 хүний одоо хүлээж авах чадвартай хүлээлгийн танхим бол одоо бас энэ 2017 онд бол бас тодорхой хэмжээний тохижилт үйлчлэгээ юмнуудыг бол хийсэн. За энэ бол одоо энд бол хүмүүс одоо манай онгоц 1:30-д бууна. Тэгэхээр одоо хүмүүс одоо ингээд 1 цаг гэдэг энэ хүлээлгийн танхимд орж ирээд хүлээгээд суух ёстой. За энэ сууж байгаа хугацаанд бол бас яг энэ орон нутгийн чанартай болон манай нисгийн талаар мэдээллийг бол энэ зургатандаар бас авч хүлээж авах боломжтой юм байгаа. За энэгээр бас үе үеийн одоо мөнгөн хөлбөмбөгийн зураг байх шиг тийм. Тийм энэ яг зүгээр тохоо ер нь бол нөгөө агаарын хөлгүүдийн загвар модельүүд гэсэн үг. Энэ загвар модельүүдийг бол одоо ингээд байршуулсан ингээ байж байгаа. За манайд бол одоо хамгийн одоо анх явж ирсэн АН2 гэдэг байгаа. АН2 гэдэг онгоцыг бол одоо хөдөө орон нутагт одоо манай иргэн хэсгээс бас явуулахаар одоо зорчигч үйлчилгээ тэгээд эмнэлгийн үйлчилгээг үзүүлэхийн тулд АН2-ыг бол одоо бас мотор юуг нь шинжилсэн загвараар одоо энэ 18-нд бол одоо нислэг үйлчлэгээ үзүүлнэ гэдэг ингээд шинжилсэн загвараар ингээ хийж байгаа юм байгаа. Зүгээр яг тэр нь бол зүгээр одоо хизээнээс яаж эхэлж эсгийг бол бас мэдэхгүй. Тэгэхээр бид нар яаж бас нэмэгдэнэ гэсэн тийм л ингээд хүлээлгийн танхимаас цааш. За хүлээлгийн танхимаас цаашаа гараад одоо хүлээлгийн танхимд онгоц буулаа. Онгоц буусны дараа хүлээлгийн танхимаас гараад явна бид нар. Тэг хүмүүс онгоц уугаад онгоц буцаад нисэх хугацаанд энэ одоо онгоцонд агарын хөлгөрөө бол энэгээр гараа зорчигчд бол онгоцондоо суух ийм л үйл ажиллагаа ингээ явдаг. За ер нь бол яг манай агарын хизээч бол манай нисхийн буудлын ажил бол хизээч бэлэн байдаг. Яг 24 цагт бэлэн байх ёстой. Энэ агарын зурвас тэгээд бусад тоног хөрөмжийг бэлэн байдлыг бол бид хангаж ажиллах шаардлагатай. Бол бас чанд үүрэг хариуцлага бол өндөр. Үүрэг хариуцлага бид нар чи одоо яг өнөө хэлээд одоо нисхуудлын дарга нар чинь жилийн эцэд очоод яг нөгөө диплом хамгаалдаг шиг хийсэн ажлаа хамгаалдаг даргын зөвлөлийн өмнө ингээд суучихсан. Тэгээд диплом хамгаалдаг шиг одоо хийсэн ажлаа тайлагнана. Тэгээд буруу зүрх юу хийсэн мэн, зөв юм хийсэн мэн, буруу юм бүх юм одоо тэнд хамгаалдаг байгаа. Бас онцлогтой тал нь тэр онцлог. Тий одоо би хэд сая 1 сарын 12 сарын 15-нд очоод тайлангаа хамгаалаад даргын зөвлөлөөр ороод хамгаалаад ингээд ирсэн баг жишээтэй. Мэдээж тэн дээр одоо алдаа дутагдал юу байна? Цаашд одоо хийх ямар ажил төлөвлөж байгаа юм? Хийсэн ололттой сайн ажил нь юу гэсэн энэ нисгүүдл энэ даргын ажлыг энэ нисгүүдлээ одоо ажлыг одоо хүлээж одоо авах уу авахгүй юу гэж хүн болгон саналаа хэлнэ бас хэцүү шүү дээ. Яг хэцүү нь юу аах вэ? Гэхдээ бас тэр хэмжээгээр хүн боловсрож байгаа. тэгэл Мэдж байгаа. Зөндөө хэм мэдж авдээ. За энэ манай нэг төрөө тийм аянд юу. Энэ яах вэ гэхээр энэ 17 онд ашиглалтанд оруулаад тохижүүлсэн юм байна. Энэ яах вэ гэхээр ер нь бол зорчигч үйлчлэгэнд бас тавих нэг одоо иргэний хэсгийн дөрвөн заагдсан зорчигч үйлчлэгээний випрөө гэж байдаг. Энэ бол яг яа тэгэхээр одоо
албан харилцааны тий дарга тэгээд өөр одоо ямар боломжтой байна тийм ээ. Яг хөө ер нь заавал дарга гэх юм байхгүй бас нэг хүмүүс одоо хамаатан садан хүмүүсээ гаргаж өгөх. Тийм үед бол энэ өрөөг бид нээлттэй ингээ байж идэг. Энэ дээр бол яг хөө за зайлцааг одоо цай дарга нар ирээ ч юм уу дарга нарын уулзалтыг бол онгоцны өмнө дуулцах зориулттай мөн ялгаагүй иргэдэлд бас энэ ялгаагүй л үйлчлэх ийм зориулттай ийм өрөө тэгээ энэ дээр бол яг би өрөө гэдгийнх нь утга нь бол яг зөвхөн энд нэгээс нэг копи явах зураа энд бол энэ өрөөнд нэг бас нэг ажил албаа яриад за саяа дээрээ ингэ хүний амьдрал баян юм чинь тийм л юм явах юм зориулттай ийм өрөө иргэн бүрд нээлттэй тэгээ энэ бол яг энэ өрөө бас байснараа бол бас энэ бас ачаал бүгдэлтэй. Манай Niseh ганц одоо нүүр зэрэг болж байгаа байхгүй юм чи. Гадна дотноос хүмүүс ирнэ, зорчин явна тий. Тэр үед бол энэ өрөөг ашигладаг юм байх. Тий, хувийн ажиллаар явж байгаа учраас. За. Чамхаг. За, аус идэрөө. 13:35 жаалбал зөв. За ингэж манай энэ одоо хамгийн гол одоо энэ юу бол энэ манай хоригт гэсэн. Энэ хоригт бас яадаг гэхээр энэ нислэг хөдөлгөөнүүд гэдэг. Илүү бол одоо дараач авах яг бүр энэ ихгүй юм. Яг онгоц болж байгаа үед бол бүх юм хоригт юм гэдэг. Яг зөв өнөөдөр бол бид нэр ялгаа авах одоо өөрсдөө юу хийж авч ирсэн дээр болоо таавч танилцуулъя тийм. Яг бас нэг бодлого үүссэн нэг гэсэн аяа орох юм байна. За үргэлж бол орж байна. За манай хэсэг бол айрын навигацийн хэсэг гэж явдаг. За манай бол Niseh буудлын одоо тоног төхөөрөмжийн тасалдахгүй найдвар тасалдахгүй энэ үйл ажиллагаа Niseh хөдөлгөөний удирдлагын үйлчлэгийг бол үзүүлдэг байгаа. За бид бол зөвхөн орон нутгийн одоо нислэгт үйлчлэлээ зогсохгүй олон улсын өнгөрөлтөд тэгээд энэ баруун чиглэлийн одоо бүх нислэгүүдийн запаас нь суудаг. За запаас нь сууна гэхээр одоо ямар үйл ажиллагаа эхэлдэг юм бэ гэхээр баруун чиглэл болон олон улсын одоо энэ нислэгүүдийн одоо ямар нэгэн саадлал одоо цагаагаарын саадлаас ч юм уу болоо те манай Niseh буудалд буух одоо шаардлага гардаг. За тийм учраас бид нар бол энэ холбооны навигацийн тоног төхөөрөмж нислэгийн удирдлагын үйлчлэгээ бол 24 цагаар тасалдахгүй найдвартай ийм үйл ажиллагааг ханган ингэж ажилладаг байгаа. За манай Niseh буудлын бол сүүлийн жилүүд бол парк шинжилт маш их хийж байгаа тоног төхөөрөмжийн чиглэлээр жишээлбэл одоо энэ Ардын Niseh гэдэг энэ станц байна. Энэ бол сансрын холбооны станц. Word гэдэг энэ гадаа байгаа навигацийн тоноглолын юм станц байна. Цагуурын одоо Баясаал Маус 301 станц байгаа. Энэ станц маань бол маш их автомат бүрэн автоматжсан одоо зурвасны эхлэл төгсгөл хоёр дээр дараалал температур чийг одоо бүх цагуурын энэ мэдээллийг бол автоматар өгдөг. Ийм станцууд бол бүгд манад шинээр суйрлагдаж одоо бид тасалдахгүй ажиллагааг нь ханган хариуцсан ажиллаж байна. Энэ бол одоо яг агаарын онгоц ирж байгаа тийм үнэтэй мэдлэг заавал одоо маш их хариуцлагатай ажил учраас бол ингэж ажилладаг байгаа. За сайн. Тавтай. За онгоц хасцанд орцсон уу? Команд албанд орчлоо. Сүүлдээ 38-аар давцаад. Манай нислэгийн удирдагч байна. Сургалтын ярьсан. Тэгээд Баянгарын аймгийн нислэгийн удирдагч их болтгийн залуу ирж байгаа. Тэгээд ингээд нөхөр галтаар ирсэн юм байна. Ажиллаад очиж байгаа мэдээллийн ажилтаа. Энэ хоёр хүн маань бол тэгэл зав үдээ. Ер нь тэгэл ингээд ажиллаж идэг. Одоо бас энэ зурвсын дагуу тий ингээд онгоц бууж одоо манай одоо хэвэн байдал юм одоо тий ер нь бас ихэр хангагдсан байна. Ер нь бол байнга бэлэн байдал үү. Байнга бэлэн байдал тий. Хэвэн байдлыг хангахын тулд бид нар одоо сая 1 сарын ихээр цас ороход бид нар яг энэ зурвсыг шинэ зурвас ашиглах хатуучтай зурвас ашиглалтанд орсноор бид нар энийг цэвэрлэхийн тулд энэ жил нэг шинэ цасны цас цэвэрлэг машин авсан. Тэр маань л одоо бид нэр яста ганц ажлыг нугалж байна. За тэрүүгээр бид нар энийг гэтэл зөвхөн энийг сая нэг за нэг 5 санд хөрөхгүй шүү дээ. 3 санд цасыг л бид нэр яг 12 цаг ажиллаж байгаа. Шөнийн 3 цагаас эхлээл маргааш өрнө онгоц буух хүртэл цэвэрлж дууссан байх хэвээр. Тэгэл тэр хугацаанд дамжуулна гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Хэрв тэр хугацаанд дамжуулж онгоцоо хүлээж авч чадахгүй бол биднэртэй асуудал. Хариуцлага тооцсон. Хариуцлага. Ер нь бол тийм. Ирэл цаг нар бас. Тий цаг нар байхгүй.
Одоо ингээд дурдхад бол Болонгоц харагдж байгаа. Одоо арай болоогүй. Арай болоогүй. Арай харагдах болоогүй. Одоо хэдэн минутын дараа нь 38 одоо нэг 15 минутын дараа энэ бараа харагдах юм байна. Тийм энэ манай нэг нисэх хөдөлгөөний удирдлагын төв байран дээр гараад ирсэн байна. Тэгэхээр бид нэр энэ онгоцны одоо чиглэл бол хоолойрын зааг тохиолдог одоо Вардемын станц гэдэг тэр станц байгаа юм. За тэр станц яадаг вэ? Автомат. Автоматаар одоо жишээл онгоцонд шууд мэдээлэл өгнө. Тэгээд энэ манай дээгүүрч одоо 2 ч олон улсын эслэг өнгөрдөг байхгүй. Тэгээд тэр олон улсын онгоцонд бол ингээд мэдээлэл өгөө чиглэлийн өгдөг автоматаар. Гэтэ энийг автоматаар яаж байгаа ч гэсэн одоо манай холбооны хүмүүсийн байнга хянж идэг. Энэ дотроо өөрөө одоо байнга бэлэн байдлын мотортой байнга бэлэн байж идэг. Нөөцийн савтаа түлш мотор цаглагаан тасалгааг шууд автоматаар асаал тэгэл үргэлжлээд явна гэсэн юм байна. Тэгээд энэ Вардемын станц нь бол манай хүмүүс нэг юм ойлгохдоо ер нь бол онгоц нислэггүй үед бол юу нисэх нэг ажилгүй юм шиг манай ард хэрэгт ойлгодог. Тэр нь уул нь бол тийм биш юм байна. Өрөөсгөл ойлголт. Энэ яа тэгэхээр энэ агаарын зам энэ 2 олон улсын нислэг дээгүүр өнгөрч байгаа энэ цаг үед бол Монголд одоо Монгол улсын агаарын тээвэр иргэнээс ерхий газарт нэгдүгээр мөнгө төлж явдаг. Хоёрдугаар бид нэр дайрын өнгөрч байгаа бүх юмыг 24 цаг хянжээдэг. Ийм юм байна. Тэгээд энэ Вардемын энэ станц байна. За энэ манай одоо нэг шинэ зурвас чинь бол одоо энэ байна шүү дээ. Одоо 6 сарын 11-нд одоо сайхан одоо ажилтнанд орсон. Жинхэнэ өстой энэ манай нислэгт одоо бас гол одоо юу өгч байгаа. Үүргийг гүйцэтгэж байгаа. Энэ одоо тогтмол нислэгтэй болох энэ юмны гол ач холбогдол нь бол энэ одоо бас зурвастай болсон. Улс бас тодорхой нэлээдгүй их мөнгийг зарсан. Тэгээ одоо бид энийг бол цаашдаа ашиглах одоо энэ аймаг орон нутагт нэлээдгүй хөрөнгө оруулалтыг хийсэн гэж бол үзэж байгаа. Тэгэхээр энийг бол цааш нислэгийг одоо улам тогтмолжуулж үргэлжлүүлэх тийм гол зорилготой. Тэгээд манай бас галын бүлэгтэй шүү дээ манайх чинь. Тэгээ галын бүлэг болохоор манайх юу вэ? 4 хүний бүрэлдэхүүнтэй бүлэгтэй галын бүлгийн ахлагчтай. За газрын үйлчилгээний одоо хүмүүс одоо манай энэ хүмүүс ингээд ажиллаа хийж байгаа. За тэгээд ерөнхийдөө бол манай одоо сумлагч машин байна, галын машин байна. Энэ жил одоо тэр авсан манай автобус байна. Тэгээд манайх энэ жил бас газрын үйлчилгээнийхээ чиглэлээр нэлээдгүй техникүүдийг бол шинжилж авсан байгаа. Шинэ бургаа авсан, цас цэвэрлдэг машин маш хүнтэй машин авчирсан. Дээр нь одоо энэ ачаа тэшний үйлчилгээний хөрхийн нэг жижиг нэг тэргүүлтэй трактор бас нэлээм хийж байгаа бас. Яг хөө тэгээд энэ ажлууд нь бол бас цаг үе болсон бас гайгүй ажил болж байгаа гэж үзэж байна. Баруун бүстэй томоохон тооцогдох алдааны скуудын үйл ажиллагаа нь олон таригдсан иргэдийн мэтгэл шалралтай хэдийн хүлээж байгаа бөгөөд жил харангийн хугацаанд удирдах байгаач жинхэнэ ажил бүтээн байгуулалтыг бий болгож чадсан залуу боловсон хүчнүүдийг чиглүүлэн нүгнээс илүү үйлдэл бодит ажлыг эрхэмлэн ажилдаг нь алдааны скуудын дарга Батбаярын хүүхнээс тод томруу анзаарагдаж байлаа. Хэрэгөөд хүн хэрэгөөс тундаа алдааны улсын дараад галын бүлэг авсан яваад дүүргүүлж байна. Эсвэл тавин галын бүлгийн хацаахан болно. Алдааны скуудлын галын бүлэг нь 6 хүний бүрэлдэхүүнтэй үүрэг гүйцэтгэдэг. 2013 онд галын бүлэг гэж байгуулагдсан. Манай явуулга нь бол Гоолтай аймагт болон алдааны скуудл дээр одоо галын аюулгүй байдлыг сахиулах үүрэгтэй ийм бүлэг юм аа. Мөн Гоолтай аймагт тохиолдсон томоохон хэмжээний гал төмөр осол дээр бол онцгой байдлын газартай хамтран ажиллахад зориултай гэрээхээр ажилладаг ийм байгуулга бүлэг юм аа. Бас байнгын бэлтгэл сургалт байдаг гэж байгаа шүү дээ. Тийм. Өдөр тутам бол одоо байлдааны хуураа тархалт хийх, даан давхар рууя зангидах, тэгэл одоо хондгой ихгүүлтээр ихгэх, мөн одоо хус ваз өсөлтөмжийг хөдөлмөр хамгаалалт явуулах өсөлтөмжийг бол богино хугацаанд олгомжсон байх хэвээр энэ талбай сургалтыг бол өдөр тутам бол хийж хэвшүүлж дадлгаж ажилладаг юм бол. За ингээд та бүдгийн ажил бас амжилт хүсье. За баярлалаа. Та бүдгийн ажилчдаа амжилт хүсье. Хайр Монгол 6128 суултанд бэлэн боловсролтыг сайлгах наадмаар докторгүй нэг. Хайр Монгол 6128 зурсаар суултанд зөвшөөрөн сайлгах наадмаар докторгүй нэг.
үзэгчтэй ингээд бид бүхэн иргэний нисэх ерөнхий газрын харьяа Гоолтай аймаг дахь Алтай нисэх хөтөлбөрт тав хүндээ бас нэвтрүүлгийн хүргэж байгаа. Ингээд бид бүхэн дөнгөсийнхэн одоо Аир Монголын компани маань нислэг сайхан хөөрлөө. Тэгээд Алтай нисэх буудлын цамхаг дээр гараад ирсэн нислэгийн удирдагч Алтай Батрахтай бас тав хүнтэйгээ уулзаж байна. Ингээд тав үзэгч шалныхаа мэндийг мэдээ тий. Өөрөө одоо сайхан үзэгч шалнаа дэлгэрэнгүй танилцуулах тий. За сайн бацхан уу. Нааг Алтай Батар гэдэг Гоолтай аймгийн Алтай нисэх хөтлийн ойртолтын нислэгийн удирдагчаар одоо 13 дахь жилдээ ажиллаж байна. За минийх бол ойртолтын нислэгийн удирдагч гэдэг нь Гоолтай аймагт хөөрч бууж байгаа агарын хөлгүүдийг хэвтэй чиглэлд 80 км-ийн радиус, босоо чиглэлд 6000 м-ийн өндөрт дотор удирдах агарын хөлгүүд өөр хооронд нь бол бусад саадуудтай мөргөлдөхөөс үржилтэн сэргийлэх хөөрч буухад нь туслах үйлчлэг үзүүлдэг ийм онцлогтой. Танай хамтлагын тухайд бас 2017 он тий бололт амжилтаар одоо их хөтөн байгуулалтаар бас дүүрэн ийм сайхан онжил бас үлэрч байна шүү дээ. 2008 онд ч бас тодорхойлсон дэвшүүлсэн зорилгоос их юм байна шүү дээ тий. Тэгэлгүй яг 2017 он маань бол Алтай нисэх хөтлийн хувьд нэлээд өндөр үр бүтээлтэй хөрөнгө оруулалт сайтай ийм сайхан жил болж өнгөрсөн. Хамгийн онцлог нь бол хөөрч бух хатуучилтай зурвас ашиглалтанд орсноор бид бүхний хязгаарлалтанд ордог байдал зуны нислэг хязгаарлагддаг хөөрч буухт хүндрэлтэй байдаг нөхцлүүд бол бүрэн арилсан гэж үзэх боломжтой болсон. Ийм онцлогтой болсон. За тэгээд цаашид 2018 онд хатуучилтай зурвасаа гэр суултын системтэй болгосноор шөнийн нислэг үлдэх зөвхөн нараар хязгаарлагдсан нислэгийг хязгаарладаг байсан бол одоо ямар ч цаг хугацааны хязгааргүйгээр үйлчлэх боломжтой болж байгаагаар давуу талтай байгаа. Таны хувьд одоо бас сайхан ингээд сургалтанд явсан гэж бас яваад ирсэн гэдэг дуулсан юм. Тэгээд нөгөө хот өсгөнөөс бас үгүй сонсгоо ч тий. Сургалт бас амжилттай. За сая мэрэгжлийн үнэлэх эрүүл мэндийн гэрчлэгээ сунгуулах ийм ажилдаа яваад ирлээ. Бидний ажлын онцлог бол эрүүл мэнд мэрэгчлэрээ жилд нэг удаа шалгалт өгч үнэлэхнийхээ хүчинтэй хугацааг сонгуулдаг. 2-оос доошгүй удаа сургалтанд хамрагдчихэж энэ ажлыг бүрэн гүйцэтгэх мэрэгжлийн түвшинд ажиллах ёстой гэж үздэг. Энэ нарийн шаардлагатай юм ажил гэдэг байгаа. Ингээд бас нэг Алтай нисэх хөтлийнхаа нийт одоо ажлын хамт олонд алтайчуудаа дандаж бас сайхан мэдлэгээ төвшүүлвэл тий. Энэ сайхан одоо хэмэрлэг сайхан цамхаг ажлын байран дээрээс тий. За тэгэлгүй ах манай ажлын байрын бол 408 зохицоо харж байдаг ийм сайхан ажлын байр. Тэгээд энэ ажлынхаа байрнаас Алтай нутгийнхаа зон олондоо тэнгэрлэг монголчуудаа бас л тэнгэрлэг сайхан ажлын хамт олондоо цаашдынх нь ажил амьдралд нь өндөр амжилт хүсээд аз жаргал сайн сайхныг хүсье гэж. За цаашдаа Алтай нисэх хөтөл маань өргөжин төлж ер нь босод 18 аймагт байхгүй хөрөнгө оруулалтуудыг оруулж өгсөн техник технологи бааз суурь одоо боловсон хүчний хувьд бол хангалттай сайн бэлтгэгдсэн цаашдаа нэлээд ирээдүйтэй гэж явж байгаа олон улсын хэмжээнд хүрэх юм нисэх хөтөл байгаа. Тэгээд та бүхэнд ажлын амжилт хүсье гэж. За энэ ажилд амжилт хүсье. За баярлалаа. За одоо онгоц орж иржээ сая болоод одоо суултанд бэлэн боллоо гэж сая дэлхийн удирдагчтай болоод сая холбогдсон шүү дээ. Тэгээ одоо орж ирж байна одоо. Тэр Алтайтай шүтэний өндөрлөг дээгүүр орж ирж байна даа. тий одоо ингээд одоо тэр шүтэний өндөр одоо бол манайх чи 2 зурвас байгаа шүү дээ. Шорон зурвас бас байгаа. Тэгээд юу бетон зурвас юу асфальтын зурвас дээр одоо бол асфальтын зурвастай бол одоо онгоц гадар бууж байгаа. За газар татглаа. За зур одоо орж ирнэ. Одоо ингээд тэр нь бол зурвасандаар буугаад одоо үндсэндээ буусныхаа дараа л чи тэгээ буцаад явуулна гэж ярьдаг. Одоо явуулаад явж байгаа хэсэг нь энэ л та. Тэгээд онгоц одоо энэ дээр буцаж эргээд энэ кармаагаар ингэж орж ирээд энэ хүн одоо удирдал одоо энэ дээр хаана зогсох уу яах вэ? Агаар цалхи нь хаанаас байна? Хааш нь яаж зогсох уу гэдэг энэ хүн одоо үндсэндээ агаараас одоо ингээд онгоцны одоо энэ юу зурсандаар буусраад энэ хүний мэдэлж байна. Энэсээ диск одоо ингээд хүн хэрэгцээ. Тий одоо энэ нисгч одоо
энэ нислэгийн удирдагч бүгдийнүүдээ удирдаад ингээд явж байгаа. Ийм байна. Одууд яг ахлах нислэгчдээд туслах гэсэн хоёр хүний төдөө нисэж байгаа юм. Дарга, онгоцны дарга гэж байгаа шүү. Дарга гэж байгаа. Онгоцны дарга одоо өөрийн дотор хоёр хүн байгаа. Дээр нь үйлчлэгч бас байгаа. Онгоцны техникч гэж бас байгаа. Одоогийн нислэгт одоо бас хэдэн хүн баг ажиллах вэ? За 2 3 94-5 хүнтэй. Тэгээ бас шалгалтын нислэг гэдэг энэ чинь бас байнга нөгөө авиа компани чинь бас явна. Иргэний нислэгийн ерөнхий газраас эднийх одоо хууль номынхаа дагуу нислэг үйлдэж байгаа нөгөө бас шалгалтын нислэгийг байнга ер нь хийн. Ер нь гэр үед бол одоо хүний тоо нэмэгдэж ирж байна л гэсэн үг. Хүний тоо нэмэгдэх гэдэг болохоор одоо бол 50 хүний суудалтай онгоц ирдэг. 50 хүндээ багтаж ирнэ. 50 хүн дотор хамгийн дээд макс нь бол 50 хүн баггүй юу? Тийм. Тэгээ ер нь бол одоо манай онгоц одоо ингээ ирлээ. Бид нар одоо энэ онгоцыг 1 минут цаатуул ирэх байхгүй. Одоо ингээд онгоц ирээд зогслоо, сумалгаа очино, ачаа дээш очино. Одоо тэгээд онгоцыг бол маш төргөн шуурхай хугацаанд одоо ингээд гаргадаг. Одоо буцааж хөөрөх тийм. Тий, одоо боломжийг хангадаг ерөөсөө. Тийм байгаа. Энэ удаагийн нислэгээр бол одоо ингээд 50 зорчигч ирж байгаа гэсэн үг. 50 зорчигч. Одоо энэ дээр нэг юм нэмээд гэлгээд яг нөгөө тийзний үн хямдарсантай холбоотой яг үнийг хэлгээд тийз бол маш их эрэлттэй байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд юу яаж байгаа? Хүмүүс өмнө бол хүмүүс ч бас их явдлаа. Хүмүүс онгоц нислэгээ байхад онгоц ниссэнгүү гэж ярьдаг. Нисгээд онгоц ингээд явдаг болоод ирсэн чинь манайх ч бас нэг хэсэг ер нь үнэтэй байсан шүү дээ. 360 гээд 160-аас эхлүүлээд тэр үед бол юу яадаг? Хүмүүс үнэтэй байна гэдэг. Одоо яасан гэхээр түүз хямдраад ирсэн тийз олдохгүй байна гэдэл бас юм. Тэр хийсний гачаал бас юм байна гэдэл одоо ингээд. Одоо ингээд манай онгоц ингээ боосны дараа манайх одоо үйлчлэгээ үзүүлэх гэж байна. Газрын үйлчлэг нь одоо энэ юу сумлагч очиж одоо онгоцныхаа TC-г одоо ингэж сумлж өгдөг. За зорчигч үйлчлэгээний хэсэг нь болохоор одоо тэр Арай Монголын төлөөлөгч тэгээд манай ачаад дэш ингээ явдаг. Тэгээд шаардлагатай үед бол бид нэр бас нэг өвчтөй тэгээд бас юу хөгжлийн бэрхшээлтэй тийм хүмүүст бол бас одоо унаагаар үйлчлэгдэлжлээ. Тэгээд тэр органик тэгэхээр одоо яаж ийм нэхэд ерөөс нь 50 хүнтэй онгоц бол нэг 20 хэдэн хүнтэй их халуунд хамгийн дээд нь 30 хүнтэй хөөрөх магадaltaй. Тэгээд одоо нөгөө татаас нислэг зогсох тийм болохгүй хөөрч чаддаг учраас тэгэхээр тэр аюулгүй байдлаа бас харах ёстой. Мэдээж эн чинь бизнесийн одоо хувийн компани юм чи ашиг харна. Ашиг харахаа ашиггүй болоод тэр нислэг зогсохоос шаардлага болдог. Тэгээд одоо харин сүүлийн үед бас ингээд орон нутгийн удирдлагууд тэгээд бас засаг төрийн бодлого бас иргэдэд хүрч байгаа нэг илэр бол бас татаасаа нислэг явснаар бол одоо ингээд ярьж байгаа. Ингээд зорчигчд маань бас сайхан 50 газардсан. Алтай нутагтаа хөл тавьж шийдээ тий. Тий одоо ерөөс онгоцонд ингээд явж байгаа чи ерөөс нэг яг буугаал ингээд нэг онгоц суугаал нэг явуудаг ш. Тэр үед чи одоо ялангуяа олон цаг онгоцонд явах юм бол хүмүүс чи ялангуяа гадаадынх чи алга ташаал гэдэг ш. Тэр нь хамгийн одоо онгоцонд явж байхад хамгийн сайхан үе бол буцаад сайхан 50 буух сайхан ш. Гадаад тий. Эрхэм үзэгчтэй ингээд бид бүхэн Иргэний нисхийн ерөнхий газрын харьяа Гоолт аймаг дахь Алтай нисэх бодлогын одоо дотоод зохион байгуулалт хийгээд ажилтаа үзэгч тавгтайг танилцуулж байгаа. Ингээд дөнгөж саяхан Арай Монголын компани одоо нислэг сайхан амжилттай газардаад ингээд удахгүй бас 14 цагаас сэргээд хөөрөх гэж байна. Ингээд одоо сумалгааны ажил хийгээд одоо зорчигчд маань бас суудлаа эзлэхэд бэлэн болоод байгаа юм байна. Ингээд одоо нэвтрүүлгээ үргэлжлүүлэн та бүхэндээ хүргье. Нэвтрүүлгийн хамт олоныг маань очоод нислэгийн зурвастаа хэдийн гарсан эрхэмтэй Арай Монголын компани татаастай нислэг хөнгөн бууж агаарта дөрүүдэн шавдсны дараа ярилцах боломж сая тохиолоо. Нисэх бодлогын туршлагатай хариуцлагатай ажилч дэнэг хийгээд ажлынх нь хамт олонны яриаг өөрийнх нь үлгэр дуурайж аргасан амжилт бэлгнээ баталж байлаа. Үзэгч тавгтайг Алтай нисэх бодлогын онгоцны техникч Насан Бодхтойгоо уулзаж байна. За ингээд дараагийнхын танилцуулснаар бол одоо онгоц энэхүү зурваст бууснаас эхлээд буцаж хөөрөх хүртэлх одоо бүхэл одоо үйл ажиллагаанд энэ хүний
мэдээлэл байдгаа гэж ингэж танилцуулсан байгаа. Ингээд ажил мэргэжлийн онцлогтой бас тоогдыг танилцуулъя. Ингээд үзэгч болон өөрийгөө танилцуулаад өөрийнхөө ажил мэргэжлийг бас сонирхол тий. За баярлалаа. Би Алтан Niseh хуудалд одоо 12 жилдээ ажиллаж байна. Онгоцны техникчээр бол 6 дахь жилдээ ажиллаж байна. За миний мэргэжлийн онцлог бол онгоцыг бол ухтан аваад үүдэн гаргах тийм зорилготой. Онгоцыг бол эхлээд маршлын тохиог хийж ухтаж аваад эвүүргээ хийгээд нисгчийн тохиогоор бол хөлбөрүүд онтраагаад тийм ажилтаа байдаг. Тэгээд зорчигчоо болгоод сумлгаа авахар бол сумлгаагаа өгнө. Ачаа дэшээ оруулж ачаагаа ачна. За тэгээд дараа нь бол зорчигчоо аваад өвчтөн бол өвчтнээс суулгаад тэгээд одоо хүмүүс явуулж хаалгаа хаагаад хамгийн сүлд нисгчийн тохиогоор бол хөлбөрүүд асаагаад тэгээд хамгийн сүлд үдэн гаргаж онгоцоо явуулдаг. Үйлчлэгээ Niseh ахлагчийг ажил давхар хийдэг. Манай хэсэгт л бол 3 жолооч шатхууны лаборант нэрөө гээд онгоцны техникчээр 5 хүн ажилладаг. Ерөнхийдөө манай газрын үйлчлэгээх нь бол ерөнхийдөө автомашинууд бүр хариуцаад энэ манай газрын тэжээл гээд онгоц асаадаг газрын тэжээл хариуцдаг. Манай энэ хариуцдаг юун дээр бол перрон бол 100-185 гэсэн перрон шинээр ашиглалтанд орсон. Онгоцны техник шимэх одоо энэ мэргэжлийн давуу тал загаас хүндрэлтэй тал нь юу байдаг юм? Үзэгч бол маань сонирхож байгаа тийм. Онгоцны техникийн давуу тал бол их гоё шүү дээ. Энэ бол агарын хөлөгтэй сайхан харьцаад хөлөг агарын хөлөг гэдэг чинь тэнгэрт үлж нэтчихэд. Тийм мэргэжил. Мэргэжлээ тал бол өвлийн үйлдэл бол эдэн бол байг бэлэн байлд. Ямар ч цас бороо орсон үед бол ямар ч бэлэн байдлыг хангаад ажиллаж идэг. Нислэгийн босны нислэгийн аюулгүй байдлыг хангаж ажиллаж идэг. Одоо ингээд өөрийнхөө бас ажиллаж байгаа энэ сайхан хамт олонд болоод нийт Алтан нутгийнхаа одоо иргэдэд дандаж бас сайхан мэдлэгээ дэвшүүлдэг тий. За баярлалаа. Тэгээд одоо ирж юу нохоо жилд алтаачуудаа бол Niseh хамт олонд илгээрийн хамгаалсан төлөөр төвшин хамгаалсан байхын элзээтэй өргөн дэвшүүлье. Үзэгчтэй ингээд хэд өхөн Алтан Niseh бодлын хөөрч ухц зурвас дээр бас хүрэлцээрсэн байна. Ингээд одоо Алтан Niseh бодлын аэродром техникч одоо пүрэв сүрэнтэй тоогдыг уулзалж байна. Ингээд бас ажил мэргэжлийнх нь онцлог хийгээд энэ хүү зурвасынх нь одоо бас альта тоогдыг танилцуулъя. За би Алтан Niseh аэродром техникч ажилтай пүрэв сүрэн гэдэг намайг. За манай Алтан Niseh бодлын хөөрч ухц зурвас галын бүлгүй үйл ажиллагаа манай аэродромын хэсэг хариуцж хийж аюулгүй байдлаа хангаж ажилладаг. За манай Алтан Niseh бодлын хөөрч ухц зурвас нь далайн түвшнээс 2218 метрийн өндөрт байрладаг. Одоо Монгол улсын хамгийн өндөр зэгт байрладаг гэдгээр онцлогтой. За мөн хөөрч ухц шорон зурвас, хөөрч ухц хатуучилтай зурвас маань хоёулаа хоёр талын оролт гаралттай гэдгээр онцлогтой. За манай хөөрч ухц шорон зурвас маань одоо 17 оноос өмнө ашиглагдаж байгаа. Одоо ч гэсэн ашиглагдаж байгаа. За 2300 метрийн урттай 35 метрийн өргөнтэй зурвас байгаа. За манай хөөрч ухц хатуучилтай зурвас маань 2016 оны 12 сард улсын комисс ашиглалтанд хүлээж аваад 2017 оны 6 сарын 11-нд за нээлттэй хийж одоо нислэгт ашиглагдаж байна. За манай хөөрч ухц хатуучилтай зурвас маань 2900 метрийн урттай 30 метрийн өргөнтэй. За 3 усан ангиллын ийм зурвас байгаа. За мөн 3620 метрийн урттай үерийн далан одоо зурвасаа хамгаалсан, хашаа хамгаалтаа хамгаалсан 275 метрийн урттай 15 метрийн өргөнтэй явуулах зам, 180 метрийн өргөнтэй 85 метрийн урттай агаар өвлөхийн зогсоолоос одоо манай аэродром маань бүрдэж байгаа. За манай агаар өвлөхийн зогсоол маань цементтэй өвчлөлттэй байгаа. За манай аэродромын хэсэг маань хөөрч ухц зурвасанд хашаа хамгаалт, аюулгүй бүс тэгээ өдөр тутмын үзлэг шалгалтыг хийж одоо нислэгийнхаа бэлэн байдлыг хангаж ажиллаж байгаа. За 2017 онд манай Niseh бодлын аэродромд томоохон хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн байгаа. За нэгдүгээрт нь хөөрч ухц зурвас маань ашиглалтанд орлоо. Хөөрч ухц зурвасныхаа одоо өрөлтийн коэффициентийг хэмждэг их багцтай болсон.
За мөн 2017 оны хөрөнгө оруулалтаар аэродром ашиглалтын зас цэвэрлэгээ манай энэ КАМАЗ маркийн автомашинтай болсон. За энэ автомашинтай болсноор цас орсон үед бид бүхэн өдөр шөнийг ялгалгүй аэродромынхаа бэлэн байдлыг хангаж ажиллаж байгаа. Дэмдэмэндээ дээс эрчиндээ гэдэг хэлцээний утгыг Иргэний Нисхийн ерөнхий газрын харьяа Говьолтой аймагт Алтай нисгуудлын хамт олонний ажил, мэргэжлийн онцлог, үйл ажиллагаатай танилцж явахдаа хэлүүлтгүй ойлгож болохоор санагдсан бөгөөд шат шатанда үүрэг хариуцлага ойлгосон, үзэл бодлоо зангидсан ажлыг амжилтыг ахиулдаг хамт олон болохыг үзэгч олондоо бүрэн дүүрэн таниулахыг хичээн зорж ажиллалаа. Нэвтрүүлгийн ихэнд дурдсан томоохон бүтээн байгуулалтын ажлууд болон Алтай нутгийнхаа ард иргэдэд татаастай хөнгөлөлттэй тийзэр тогтмол бэлтгэн бүргэх ажлыг Иргэний Нисхийн ерөнхий газар, улсын их хурл, засгийн газрын хэмжээнд хэлэлцүүлэн цас талтай нутгийнхаа иргэдэд цаг нартаа уралдан ажил амьдралаа залгуулах боломжийг олгоход үүргэн ойлгож үзэл бодол тууштай зүтгэсэнгээд хойш суух бодолгүй зорилгоо хэдийн тодорхойлон ажиллаж байгаа. Говьолтой аймагт Алтай нисгуудлын дарга Батбаярын ажилдаа мэд боловч Алтай нутгийн иргэдэд чиглэсэн цаашлаад орон нутгийн нислэгийн хөгжилд томоохон бүлгүүд сулхойц ажлын чиглэлүүдийг нэвтрүүлгийнхээ төгсгөлд хуваалцсан ярилцлаа. Иргэний Нисхийн ерөнхий газрын харьяа Говьолтой аймагт Алтай нисгуудлын бас үйл ажиллагаатай танилцуулж нэвтрүүлгээ бэлтгэн үзүүлж байгаа. Ингээд бид бүхэн бас 13 цаг 30 минутаа сонгоц буухыг та бүхэндээ үзүүллээ. Нөгөө талаар бас ингээд донгоцоор хөөрөгчсөн дотоод бүтээстэй хариуцсан хүмүүстэй ингээд сайхан яриа хөрөө ажил мэргэжлийнх нь онцлогоос бас ингээд зохиос тоомлон хөрөхийг зорилоо. Ингээд 2017 оны тухайд бол Алтай нисгуудлын тухайд ихээхэн хөрөнгө оруулалт бас хийгдсэн, онцлог бас олон бүтээн байгуулалтууд хийгдсэн ийм сайхан ололт амжилтаар дүүрэн жил ингэж болж өнгөрсөн байна. Нөгөө талаар 2018 онд хийгээд энэхүү Алтай нисэг бодлыг ажиллаж байсан үеийнхээ бас ажилтан албан хаштрынхаа талаар бас энэ сайхан албаныхаа нөрөөнөөс өргөжлүүлэх гэж ингэж бодож байна. За баярлалаа. Тэгээд үнэхээр өнөөдөр яг та бүгдийн энэ танад телевизийн хамт олонд бас баяр талархаж байгааг илэрхийлье. Бас Алтай нисэх бодлын үйл ажиллагааг бас сурчлах юм боломж олгосныг баярлж байна. За мэдээж 2017 онд энэ их ажлыг хийж бүтээхэд манай их хурлын гишүүн Арднаас итгэшүүн аймаг орон нутгийн удирдлагууд дээр нь манай сангийн яам, зам тээврийн яам, Иргэний Нисхийн ерөнхий газар олон газрын цогц нэг бодлого төвлөрсний үндсэн дээр энэ Алтай нисгуудлын хөрөнгө оруулалтын сайхан ажлууд хийгдсэн гэж бодож байгаа. Мэдээж хамгийн томоохон ажлыг бол заавал бас нэрлэж хэлэх ёстой. Алтай нисгуудлын хатуу уцалтай зурус ашиглалтанд орсон мөн энэ аюулгүй байдлын үйлчилгээний ерөнхий аппарат, фискал аппарат шинээр энд орсноороо бол үнэхээр энэ аюулгүй байдлаар тэсэр дэлбэрэх болон янз бүрийн эрсдлээс хамгаалсан ийм ажил болсон гэж бодож байгаа. Дээр нь машин техникнүүд манайх чинь бараг ихэнхийн шинжилээд авчлаа. Энэ өөрөө нислэгийн аюулгүй байдалд болон бэлэн байдлыг хангасан. Инженер тэгээд бас мөн хөдөлгөөний чиглэлээр тоног төхөөрөмжүүдийн бэлэн байдлыг хангасан, засвар үйлчлэгийг хийгдсэн. Шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг шинжилсэн. Ийм сайхан ариун амжилттай. Мөн тэр төдийгүй бас манай хамт олныг бас тухайн төр засаг үнэлсэн, шагналсан, урамшуулсан бас тийм зүйлүүд байна. За мөн бас манай үеийн энэ нисгуудлын дараагаар ажиллаж исэн дарга нарт өнөөдрийн энэ боломжийг ашиглаж бүгдэнд нь ажил амьдралын сайн сайхныг бас Алтай нисгуудлын хамт олонны зүгээс уусаа хүргэжтэй гэж бодож байна. Мэдээж тэр үеийн тэр сайхан ажиллаж исэн дарга нарын бас хийж үсээс ажлыг бол үүсэхгүй. Тэр суур дэвсгэр дээр бол өнөөдрийн цаг хугацааны ажлууд хийгдэж ингэж явж байгаа. Мэдээж мөн бас олон жил ажиллаж өндөр насны тэтгэврт гарсан бас үг сургаалаа хайрладаг ахмадууд манай нисэх бодол олон байна. Тэр хүмүүсийн үг сургаалаар бас авдаг, ярьдаг, хөөрдөг. Бас дээр нь манайх чинь тусгай салбар учраас онцгой өргөн салбар учраас манай инженер техникийн ажилтнууд маань бас эдний бас мэргэсэн эднийг хийж бүтээж байгаа ажлууд бас зөндөө байна. За ингээд ерөнхийдөө ингээд бодоход 2017 онд бидний хийж бүтээсэн зөндөө их ажил байгаа. Тэгээд тэрийг бас та бүгд
бас телевиз үзэгч бас таниулах тал дээр бас ингээд хичээл зүтгэл гаргаж байгаад баярлж байна. За 2018 онд бол бид нэр бас яг нэг удаа их нэлээд том зорилт тавьж байгаа. Тэрний өгөхөр одоо өнөөдрийн татаста гэж байгаа энэ засаг төрийн бодлого бол ард иргэдэд хүрч байгаа илэрлэл бол үнэхээр сайх. Энэ бол би түрүүний хэлсэн удирдлагууд маань бол үнэхээр дэмжиж өнөөдөр Улаанбаатарт нэг талдаа 119 мянгаар гов алтай хөвсгөл нэг нь Баян онгор гэсэн 3 аймаг бол татаасан зүтгүүлдэж байгаа. Энэ нь бол үнэхээр ард иргэдэд урьдчилсан хүүтэн юм хүүтэн тэгээд цасцуудтай энэ үед бол үнэхээр хэрэгтэй өвчтөй зовлонтой тэгээд яарсан даарсан сандарсан баг настай хүүхэд ийм одоо төгслийн бэрхшээлтэй ийм хүмүүсийг бол зорчиход бол үнэхээр хэрэгтэй юм ажил боломжийг олгосонд бол үнэхээр бас баярлж байна. Тэгээд цаашд бол энийг одоо бас үнэхээр одоо үргэлжлүүлэх тал дээр бол бид бол бас хамтарч ажиллана бас одоо энэ ажлыг үргэлжлүүлэх тал дээр нэг анхаарна гэж ингэж бодож байгаа. За мөн одоо 18 онд бол одоо бид нэр бас нэлийн том зорилт тавьж байгаа. За манай Алтан Niseh бодлого бол 2217 метрийн далайн түвшнээс дэш их өндөр байдаг. Тэгээ Монгол улсын хамгийн өндөр ардрам. Тэг өндөр гэхээр энэ одоо нэг агаарын далд нөлөөлдөг, онгоцны хөөрөл бууралд нөлөөлдөг. Ялангуяа зуны дулааны уралд бол онгоц дүүрэн одоо сая өнөөдөр ихэд 50 хүнтэй нисэж штэ. Сэрүүн дээр бол ингэж байгаа. Дулааны уралд дүүрэн хүнтэй нисэх боломж байдаг. Агаарын даралт нөлөөлдөг учраас энийг бол одоо бас манай ард иргэд бас ойлгох хэрэгтэй. Тэгээд нөгөө хувийн одоо компани мэдээж бизнесийн компани юм чи ашиг харахаар дүүрэн хүнтэй хөрж чадахгүй 20 хүнтэй ч юм уу хамгийн дээд 30 хүнтэй хөөрнө гэж тооцоход тухайн компани алдагдaltaй байдаг байхгүй юу. Тэгээ энэ бол энэ байдлаас бол бид нар гарахын тулд бас мэдээж улсаас татаас өгж гоолтой аймагт үйлчлэх хийнээс бас зохицол бүрдүүлж байгаа. За ер нь бол цаашд бол яах вөхөр одоо ингээ хатуучилтаа зурвас орцсон. Энэ зурвасыг бид нэр бүрэн төгс ашиглах хэрэгтэй. Энийг ашиглахын тулд яах ёстой вэ гэхээр одоо гэрэл суултын систем тавих ёстой. Гэрэл суултын системийг 2018 онд одоо бүх шатнд энэ санал хүсэлтэд тавьж 2018 оны одоо болж игэл 5-6 сард одоо багтаага тавьчих юм бол шүн одоо нэг сэрүүн дээр онгоц буух боломжтой болж байгаа. Шүн ингээд онгоц буух боломжтой болох юм бол бас одоо нөгөө хүн эндээс нэг 30 хүнтэй хөөрхөөс өгнөд 40-50 хүнтэй хөөрч боломж нөхцөл хэвэн байдлаар хөөрх агарын нөгөө даралт нөлөөлнээрээ багасна гэсэн. Тийм учраас одоо бидний одоо гол зорилго бол энэ 18 онд ерөөс томоохон ганц тавьж байгаа зорилго бол гэрэл суултын систем ашиглалтанд оруулах. Тэгээ шөнийн эзлэгтэй болох л одоо гол зорилт тавьж ажиллаж байгаа. За ингээд одоо ийм л зорилт тавьж ажиллаж байгаа да. За ингээд одоо бас нийт хамт олондоо хийгээд Алтай нутгийнхаа одоо ард иргэдэд те тав бүгдийн одоо энэ сайхан одоо ажлыг одоо талархлаа илэрхийлж бас олон алтайчууд маань бас баярлаж суугаа гэдэг бид бүхэн бас сэтгэлтэй байна. Тэгээд тэр сайхан хүмүүстэй хамтаж одоо сайн чин сэтгэлийн мэдлэгээ төвшүүлээ та. За тэгээд энэ бас энэ сая Татарстаны эслэг ингээд Ари Монгол компани үйлдэлд эхэлснээс хойш хүмүүсээс бид нэ байнга судалгаа авдаг. Судалгаагаар бол үнэхээр сайн гарч байгаа. Судалгаагаар бол Алтан Niseh бодлын одоо зорчигч үйлчилгээний чанар болоод үйлчлэгээ маш сайн байна гэсэн судалгаа бас гарч байгаа. Тэгэхээр ард түмний одоо энэ судалгаа ингээд авахаар за тэрний үгж нэхэр үнэхээр энэ бас ард түмэнд хүрсэн сайн үйлчилгээ болж байгаа юм байна гэдэг нэг илэрэл баггүй. Тэгээд одоо үнэхээр одоо энэ боломжийг бас ашиглаад алтаачуудаа бүгдэнд нь одоо ажлын их амжилт эрүүл сайн сайхныг хүсээд тэгээ одоо нөгөө манай Niseh-ийн хэлгээр бол одоо мөнгөн цагаан хөлгийн юм одоо хөөрөл бол зөөлөн байж тэгээ өшөө хашаа одоо энэ байнга тогтвол нислэгтэй болж шөнө онгоц буугаад та бүгд мөн шөнийн нислэгээр зарчдаг болоосаа гэж одоо ирэж байна. За баярлалаа ингээд бас те мөнгөн цагаан хөлгөн шөнийн тэнгэрт одоо дүүлэн гоорч те алтайчууд бүгдийнх нь одоо хүрэх ёстой газарт нь саадгүй хүргэж олтгой гэсэн сайхан өрөөлийг одоо танай хамт олоноос өргөн төвшүүлье. За баярлалаа. Танай хамт олон ч гэсэн энэ сайхан одоо цаана болгож гэсэн. Дахин талархал.
улсын оргил тэргүндэгүр жилдэ хүрмэгүй газарт өтөртөн очоод ирдэг монгон цагаан гүдгмэн дүүдж явнаго монгон цагаан гүдгэн бараад уулж явнавэ момнаас тавьсан соом шиг салхи хэсгрүүд цайлуулаад цэнхэр тэнгэрийн удамдаа цэнгон явах жаргалтай монгон цагаан гүдгмэн дүүдж явнаго монгон цагаан гүдгэн бараад уулж явнавэ Долдогт хуучралын сайханд ярн тэмүүлсэн санаа цаадган хүмүүсийг садгүй дүргэн хүргэхээр суман цагаан гүдгмэн дүүлж явнаго суман цагаан гүдгэн бараад уулж явнавэ монгон цагаан гүдгмэн дүүдж явнаго монгон цагаан гүдгэн бараад уулж явнавэ монгон цагаан гүдгмэн дүүдж явнаго монгон цагаан гүдгэн бараад уулж явнавэ монгон цагаан гүдгэн бараад уулж явнавэ уулж явнавэ